За, та хоёрын одоо яг клип одоо энэ ингээд хийж исэн үе хамгийн одоо тийм олон take явсан нэг юм амар одоо нөгөө нэг Ажиллагаа ихтэй. Ажиллагаа ихтэй, ингээл нэг тийм одоо ядарсан гэх юм уу, тийм адал явдалтай байсан music гэж очив юу байсан бэ? Хоёр яг хоо ер нь бүгдээрээ л айгүй Бүгдээрээ л. жоохон яригтай байдаг л та. Гэхдээ сүүл хамгийн сүүлд гаргасан битүүрийн Нана гэд дуу байгаа. 11 сард гарсан. Тэр дууны клип, тэгээд нөгөөх нь болохоор тэр нөгөө саяны Тэнэг гэд дууны. Тэнэг гээд дуу. Тэнгийн клипийг болохоор Сэлэнгэд авсан. Тэгээд битүү шумуул. Шумуул. Та хоёр бариулсан уу? Ивэр мэвэр ургацсан байж байгаа юм шиг. Гү нэ. Клипийн үсний хоёр ийм охин доолоо шүү. Маа зураглаач маань ингээ халзан толгойтой. Тэгээ энэ дээр нь ингээ Үс ургацсан байсан. Ингээд ингээд хадсан заяо. Тэгээ нөгөө Гокугийн нөгөө нэг Тэгээ крэлэн шиг те. Көрөрөн шиг. Ингээд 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 бондоцсон. Яа. Яа. Тэгсэн ч гэсэн тэгээд авсаар байсан аа. Зүгээр хаа юус урслаг эрслэг шаарддаг шүү. Нанагийн клипэн дээр болохоор Хэдэн хувцас амар 40 таарсан. хувцас солилоо юу Амар вэ? таарсан. За, бүгдээрээ хамт үзцгээе. Хаана хийсэн? Үнэхээр Пассаж тийсэн байхгүй юу? А одоо хуучин пассаж Тийм, хуучин пассаж. одоо арт exhibition болцтой Тийм, гэж. тэгээ нөгөө дотроо ямар ч халаалтгүй байлаа. Аха, даарсан уу? Бүр амар даарсан. Маргааш нь ханиа тоолоо молоо. Үрсэг. Батоо. Энэ чин хэдэн өдрийн зураг авлаа? 4 өдрийн зураг авлаа. Пүү, хардаа айгүй бол экстратай байсан юм те. Өө, энэ бүр амар нүсэр ажилласан. Айгүй personal. Тийм ээ, чи нэ дор дор. Ёо. Үш, мэж хаас нэг юм асуучих, паузлж байгаа чи нугардаг юм уу? Үгүй. Сая тэгээд Чадлаараа л барьлаа. Сая яа. байгаа хэсэг. А йог хийж байгаа хэсэг юм уу? Йоганы л байрлал юм Байр. да. А гэхдээ йог хийх юм уу? Үгүй, үгүй, би өстой Тэг йог. чи ингээ хүрдсэн хүрдийн болон хүнийх Сая чи дураараа гэстэй. Чи дураараа дуртайгаа ярьдаа. Чих өдөр шөнөгүй хангинаад гэдэг. Ёо. Сисиг нь асаачихгүй. Тэгээ тэгээ. Энд бол ялч амар personal байсан. Пөө, юу аа даа вэ? Үу, ямар амар. Пүү, та хоёр бас фотогеничний хүмүүс. Тий, фотогеничний юм бэ те. Камер амар лаг гардаг те. Тэ. Пүф. Энэ ингээд харахад Монголд яг юм эмх хамтлаг гэр нэг максимум гуруулаа л явах хэрэгтэй тийм шиг барагдчих. Not like that. Та хоёрын гэхдээ царай бүр яг ингээ байгаа байдал чи угаасаа аура юм биш үү? Амар ауратай юм биш үү? Амар амар charismatic юм байна те. Яг гарц марц яг юм байна. Тэ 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 тэ. Йоо яа. Одоо яг хэрэгтнээ барьж байгаа хгүй бит хоёр. What? What the fuck, юу хэрэгтэй байсан? Залуу. Хоёр охинтой зэрэг авцсан. Аа, тэ хоёр байна. Тийм байгаас юм уу? Тэгээд бит хоёр одоо уулзаад ирж байгаа хгүй юу? Аа. А нөгөөс тач явж ирээ сая. Оо! Тэрсэн шааж байгаа. Саяны саяны царайг оруултаа сая мөр. Царай шаа. Баларсан шээж шүү дээ. Йоо. Нэрэл яг ийм байдалд ороод Яг нэрэл тэрэндээ, те. Дуусаа эцтэй. Би завгүй унтлаа гэд Уг нь тэгээ төрсөн өдөр нь дарахгүй. болж байгаа байхгүй. Иви иви. Бас нэг өөрхөнтэй А, төрсөн өдөр нь болж байгаа. Тэгээ найзуудтайгаа баяраа тэмдэглэсэн. Тэгсэн Аа, чинь та хоёр яасан урилгагүй зогч байгаа. Окей, Хоёр урилгагүй. Хоёр талд ингээд толгойг нэрвүүлсэн хоёр охин нийлээд хамт ороод Орж ирээд ирэнгүүт тэрүүлж байгаа байхгүй. Location яаж болсон зэнтээтэй байсан юм уу? Яаж олоод ирв? Та хоёр энэ дээр тэ яаж нэг нэг олчих вэ? Одоо ер нь л энэ клипний idea г ер нь л би гаргасан баггүй юу, зохиол. Тэгээд хамгийн ихэн Талинагийн гарч байгаа тэр йога хийж байгаа хэсэг болохоор юм шилэн оргон дотор байдаг нь болохоор бүх ингээд хувийн одоо энэ хүний хийж байгаа хувийн амьдрал бүх юм юм хүн болгонд ийм ингээд ил тод харагдаад ингээд ямар ч хувийн орон зайгүй байгааг илэрхийлж байгаа байхгүй юу. Нөгөө талд болохоор ийм шархлаад ингээд ийм Fallen Angel болсон, ингээд амар ингээд нүүрний юм шилэн, тэгээ ингээд ямар ч нүүрний хувирлгүй болтлоо ингээд одоо хоосорсон гэсэн. Аа, шилэн болцсон болохоор гялтганаад ингээд амар ингээд ямар ч нүүрний хувирал гарахгүй юм хөшөө шиг болтлоо ингээд юм шаналсан. Тэгээ энэ хоёр охин болохоор сая машин дотор уулзаад явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ хоорондоо gossip ярьж байгаа байхгүй юу? Ингээд намаа ингээд тэгээд мэгээд яа өстой нэрээ мэрээ Хайр гэсэн үү? Хоорондоо gossip яриад, тэгээд энэ залуу руу чиглээд ирээд, машин дотор хувц хувцас солиод ирээд одоо ингээд Одоо яг алах гэж байгаа юм шүү дээ. Одоо яана? Одоо манай эрүүгийн ертөнцийнхөө ярьдаг юм да, төмсгийн баазна гэдэг. Төмсгийг барих тактик явуулж байна. Одоо ер нь бол гаргаад авч явах гэж би бол бодож байна. Нэг машин тэргэндээ хийгээл аваа явчих одоо. Элэг бөөрийн зараад. Аа, үгүй бэ. Ингээд ингээд байжсэн баггүй юу? Ингээд байжсэн баггүй юу? Oh no. Ингээд бүр байжсэн баггүй юу? Гэсэн хамтлаг байсан яг үнэ. Одоо яг хамгийн анх яаж одоо баригдсан хэсэг нь. Оо, за. Oh no. Та хоёрын Сүү тэгтээ дотор явж жүжигч бүр ёо. Damn. Сүү караокегийн 110 дугаар шүү өрөөр. дээ. Сайн яа. Фүү. Тэгээ та хоёрын тэр харц чи бүр яг чихнээсээ яг ингээд чи болохоор ингээд директор нэгснүү дээ. За, үнэхээр амар. Хоёр бол үнэхээр charismatic, үнэхээр амар төрцөн хүмүүс юм. Та хоёр үнэхээр хийх ёстой юм яг явж байгаа юм. Хүнээ Хироши ажилласан. Би болохоор script writing хийсэн. Тэгээ ерөнхийдөө Damn.